За би энэ 46 ба 43-ийн нийлбэрийг бодъё. За энд үчиж чи 46 тэр нэмхийн 43. Яах вэ гэхээр бид ихлэд нэг ч оронго харна. 6 тэр 3-ыг нэмнэ гэсэн үг. За 6 тэр 3-ыг нэмэхэд 9 гарan шүү дээ. 6 ба 3-ын нийлбэр 9 гэсэн үг. А гэхдээ яг үүндээ бол бид 10-ийн орон дээр 10-ийг орон бодож байгаа учраас энэ бол 40-теер нэмэх нь 40 ба 80 гэсэн үг. Үүнийг өөрөөр харъвал энэ маань 40 ба 6-ийн нийлбэр. Бид өмнө нь үүнийг үзэж байсанчлан нийт 46. Харин 43 маань 40 ба 3-ийн нийлбэр гэсэн үг. Үүнийг өмнө нь бас тайлбарласан байгаа. Ингээд нэмэх юм бол бид эхлээд 6 ба 3-ыг нэмнэ гэсэн. 6 дэх 3-ыг нэмэх юм бол 9 гарна. Тэгээд 40 ба 40 нийлбэр бол 80 гарна гэсэн үг. Харин 80 Ото, хэрзэрэг, харин одоо 80 дэх 9-ыг нэмэхээр зэрэг 89 гарна. Үүнийг харууллах болсон шалтгаан бол чи 10-ийн орн дээр байгаа 4-ийг нэмж байгаа бол үндэ чи 40-ыг нэмж байгаа юм шүү гэдгийг чамд харуулгах гэсэн юм. Тэгэхээр 10-ийн орн дээр бичигдсэн байгаа 4 үндэ 40 харин 8 нь 80 байна гэсэн